За, Росс Спрингийн өлөөс шахаад явсан. Росс өөрөө зүтгсээр байгаа давтлагаагаа төгсгсөн. Залуу дээр хатгсан бөмбөг Росс дээр ирсэн. Росс нэг дахиад өөрөө дээшээ явсан давтлагаа. За, одоо ер нь баг хоёр талаас бол Кингсээс ер нь ихэнх довтолгоод Россоос явах бол удаан. Кори зай гаргаад холын шидэлтийг үүсгэсэн. Коригийн шидэлтэл дойж байгаад орсоо. Удирдаад зөвлөгөө өгөө тоглоод байгаа туршлагатай тоглогчийн хувьд. Росс дундаас зай аваад шидсэн. Кори Спрингийн өлөөс таслан аваад солисон. Хурдаар илэрхэд орцоо. Акпубугийн Росс Эхэрөөдөөс занагдлаа шидсэн дундын эхний хагас сүүлийн 2 минутын хугацаа үргэлжлэж байгаа. Хэлхүүн 3-аас шидэлт оновч амраас Кори. За, Кори ямар амархан аргалчваа сая. Төвсрөөд эрмүүнээр хүрээд ирлээ сая. Дамжуулалтыг тасалцаа. Бэлгүүн. За, довтолгоонд уршаа гарсан байна. Бишрэлт хоёр дахь боломжийг үүсгээд татаад үлдээсэн. Гэхдээ бөмбөг таслагчлаа. Кори Рейли Росс хүний илүүтэй гарцсан байгаа. Бэлгүүн рүү гаргаад өгсөн. Бэлгүүн холын шидэлт авлаа. 3 дугаар сүүлийн 4 минут. За, доошоо Золоодрах өгсөн. Золоодрах. За, тоглолтын шийдвэрлэх 4 дугаар үе. Умардын бугнууд багийн 6 оны илүүтэй эхэлсэн. Өгсөн бишрэлт довтолгоогоо алдаж байна. Росс Кори Росс дээшээ явсан довтолгоо оновч талсан. Тагаас Кори гоё довтолгоо. За, оноо илүү гаргах боломжтой болсон. Росс довтолгоо оновч. За, хаалт хийж өгсөн өөрөө довтолгоо алдчихж байгаа юм. Зөрөө самбраас Рейли Росс Кори довтолгоо оновчтой болсон. Умард цэцгийн согтолж байна. Голоор ганц ойрог сул ороод ирсэн довтолгоо оновчтой боломжтой болсон. Бэлгүүн самбраас Кори Рейли Росс шүл өөрөө дайрсан. Росс.